Эдгээр мөрөөдлийн аяллын газруудаар ажиллаж үзэхийг өмнө нь мөрөөдөж байсан бүү? Үнэнээ хэлэхэд, хэрвээ та үүнийг хараахан хийгээгүй бол магадгүй хоёр шалтгааны улмаас л тэр байх. Цаг хугацаа, мөнгө эсвэл заримдаа харил. Харин өнөөдөр би танд энэ мөрөөдлөө бодит болгох энгийн аргыг харуулах явах. Намайг дагаад хүрээ. Би та олон хүн шиг л илүү их аялж шинэ соёлуудыг нээхийг мөрөөддөг гэдэгт итгэлтэй байна. Магадгүй та өвлийн бүр түгжрэлд орох, эрх чөлөөгүй байх, урам хугарах, мөрөөдлөө үргэлж хойш тавих зэрэгт залхаж байгаа байх. Би ч бас ийм байдалд байсан. Намайг Нэхти гэдэг. Би 29 настай, гэр бүлтэй, аав хүн. 20 жилийн өмнө надад маш олон мөрөөдөл байсан. Аялах, суралцах, өөрөөр амьдрахыг хүсдэг байсан. Гэхдээ бодит байдал гэвэл өдөр тутмын амьдрал маань гацсан байсан. Их ажил, бага эрх чөлөө, илүү ихийг хүртэх ёстой мэт мэдрэмж. Гэтэ яаж хүрэхээ мэдэхгүй. Тэгээд би амьдралыг минь өөрчилсөн нэгэнтэй уулзсан. Танд хуваалцах байгаа зүйл маань надад 40 гаруй орноор аялах, 100% мобайл дижитал бизнесээ байгуулах боломж олгосон. Хамгийн гол нь цаг хугацаа, санхүүгийн эрх чөлөөгөө эргүүлэн авах боломжийг олгосон. Би та юу гэж бодож байна? Би аяллын мэргэжилтэн бол дигитал бүтэв тооцоо юм. Эл энэ санааны гүйцэтгэл нь хүн бүрт хүртээмжтэй. Би олж мэдсэн боломж маань 2013 онд байгуулагдсан хувийн аяллын клуб болох MWR Life гэх компанид тулгуурласан. 10 гаруй жилийн туршлагатай дэлхий даяар 600 мянган гаруй үйлчлүүлэгчтэй жилд 100 сая гаруй ам долларын орлоготой. Өдөр бүр энэ аяллын клубаар дамжуулан мянга мянган гишүүд мөнгөө хэмнэж байна. Гэхдээ энэ бүгд биш. Ийм клуб өөрийнхөөсөө өвөрмөц зүйлийг бүтээсэн. Дэлхий дээр цорын ганц өөрийн хиймэл оюун ухаантай аяллын платформыг бий болгосон. Хэдхэн секундын дотор та бүрэн аяллаа зохион байгуулж хэдэн зуун евро хэмнэх боломжтой. Мөн зах зээлийн хамгийн том тоглогчид болох MSC, Costa, Ticketmaster болон Agri, Yata, Etua, AU2 Францын түнш юм. Товчхондоо бад бух хүлээн зөвшөөрөгдсөн шинэлэл. Манай платформ иймэрхүү харагдаж байгаа бөгөөд та өнөөдөр хэр их хэмнэлт гаргаж чадахыг өөрөө хараарай. Travel Advantage платформт тавтай морин. Дэлгэц дээр харж байгаачлан та програмын санал болгох буй бүх үйлчилгээг олох болно. Өнөөдөр бид хоёр онцгой тав руу анхаарлаа хандуулах. Эхнийх нь AI Trip Planner юм. Танд аяллаа өөрөө зохиох боломж бий юм. Хэдийн туршилтад 20 секундээс бага хугацаанд 2 сая гаруй чиглэлээс бүрэн аялал, зочид буудал, нислэг, үйл аж ахуйг сонгох боломжтой. Мөн танд хэдэн зуун бүү хэдэн мянган еврогийн хэмнэлт болно. Өнөөдөр би жишээ аваад авч ирсэн. Майами, 2 дугаар сарын 7-наас 13 хооронд. Тэгэхээр AI-ийн эхний асуулт бол та хаашаа хэзээ явахыг хүсэж байна? Хоёр дахь асуулт аялалд хэдэн хүн явах вэ? Жишээ нь хоёр хүн гэж үзье. Гурав дахь асуулт таны төсвийн хэмжээ. Бага, дунд эсвэл өндөр. Дөрөв дэх сүүлийн асуулт. Таны хамгийн дуртай үйл ажиллагааны чиглэл юу вэ? Жишээ нь усан заваар аялал, экстрим спорт, хотын аялал, соёлын аялал, ер нь бүх төрлийн идэвхтэй зүйлс. Тэгээд би лайк дээр дарна. Хар даа хэдэн секундын дотор миний Майамигийн аялал тавьсан. Манай хиймэл оюун ухаан яг одоо бидэнд зохиол. Майамиг бүрэн хотын жижиг танилцуулга, гурван газрын зураг, бүх зочид буудлуудын дайм, нислэгээ хэрхэн захиалах болон нэг 7 хоногийн бүрэн аяллын маршрутыг танилцсан. Эхний өдөр хэд хэдэн үйл ажиллагаа санал болгож хүн Майами хотын хаяг 5 өдөр 400 3 цаг 30 минут. Хэрвээ та ямар нэг үйл ажиллагааны талаар илүү дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсвэл зураг дээр нь дарна. Тэр үед та тухайн үйл ажиллагаатай холбоотой бүх зургууд, үйл ажиллагааны товч танилцуулга, юу багтсан талаар олж харах болно. Юу хэлэх вэ? Үйл ажиллагааны уншид бүрээр тайлбарласан мэдээлэл болон хамгийн чухал нь энэ үйл ажиллагааны талаар янз бүрийн сайтад бичсэн хэрэглэгчдийн сэтгэгдлүүдийг харах боломжтой. Бид картаа эргээд харцгаая. Бидний санал болгох олон төрлийн үйл ажиллагаа байна. Нэгдүгээр өдөр, хоёрдугаар өдөр төрөлсөн үйл ажиллагаануудыг санал болгоё. Жишээ нь усан завтай аялал эсвэл хоолны соёлын явган аялал гэх мэт. Гуравдугаар өдөр, дөрөвдүгээр өдөр ч мөн адил. Ингэснээр танд 37 хоногийн төлөвлөгөөг харж. Одоо зочид буудлын талаар асуулаа. Би 45%, 43%, 43%, 49% хүртэл хэмнэлттэй эхэлнэ. Хэрвээ би Elser Hotel Miami-г онцлол энэ зочид буудал интернетээр 2001 7 хоногийн өмнө 2824 еврогоор санал болгогдсон. Харин бид үүнийг ердөө 1736 еврогоор хоёр хүний нэг 7 хоногт авах боломжтой. Ингэснээр бид 1888 еврогоос илүү хэмнэх бөгөөд би та бүхэнд танил платформ дээр шууд харьцуулалт хийж үзэхийг санал болгож байна. Тэгэхээр бид одоо энэ олон нийтэд нээлттэй платформ дээр байна. Яг тэрхүү зочид буудлыг Майамид яг ижил орногоор авч байна. Энэ платформ дээр яг тэр зочид буудал хоёр хүний нэг 7 хоногийн өмнө 2192 евро. Тэр нь 630 евроны татвар хураамжтайгаар нийт 2822 евро болж байна. Харин манайд та үүнийг хоёр хүний нэг 7 хоногт. 1736 еврогоор авах боломжтой. Мэдээж хэрэг энд 1-5 одтой зочид буудал багтсан. Танд тохирох зочид буудлын төрлийг сонгож авах нь таны сонголт. Мөн мэдээж дахин сануулъя. Энэ би Майамиг жишээ болгон авсан. Танд 2 сая гаруй очих боломжтой газар бий. Одоо би өнөөдөр тантай хуваалцахыг хүссэн хоёр дахь тав руу оръё. Энэ нь амьдралын туршлага гэсэн хэсэг юм. Life Experiences гэдэг нь компанийн бүтээсэн аяллын багц. Танд хамгийн багадаа 4 эсвэл 5 одтой зочид буудал. Үүнээс гадна жишээ нь үйл ажиллагаа, өглөөний цай гэх мэт зүйлсийг багтаасан байхыг олж харна. Бүр нэг төрлийн life experience нь өөр өөр багтаамжтай өөр мөт байдаг. Жишээ нь яг одоо манай холбогдож байгаа зарим юм товъё. Дунай, Маракеш, гадаадын тэнгисийн аял, Малага, Мексик, Малайз, Агадир, Пунта Кана, эсвэл бүр Страсбург, Орландо, Лапланд, Монреал, Ром, Рио зэрэг газрууд. Риогийн карнавалд очихыг хэн ч мөрөөддөг гэж юу? Бидний аялал бас тал өөрөөр болж байна. За анхаараарай. 5 одтой 4 шөнө нэг хүний аяллын үнэ 605 евро. Хүмүүс өөрсдийн найруулдаг нэгэн зүйлийг ашиглах боломжтой. Урамшууллын оноо үнэн хэрэглэгчийн оноо. Энэ маш чухал. Та гэр өнөө сар буй. Энэ нь таны бүсүүн байгаатай холбоотой бөгөөд нэг оноо нэг доллар. Тэгэхээр эндээс би аяллынхаа үнийн 300 долларыг хасах гэж байна. Өөрөөр хэлбэл би Риогийн карнавалын аяллын төлбөрт дөнгөж 300 евро төлнө гэсэн үг. Тэгээд дотор нь юу багтсан бэ? Life Experience дээр дарснаар та энэ аяллын бүх дэлгэрэнгүй мэдээллийг авах боломжтой. Энд бид 5 хоног 4 шөнийн байр бүх өглөөний цай багтсан бөгөөд энэ зочид буудал дээд сэргэлэнний өрөөнд байрлана. Prodigy Santos Dumont Bayeux. Мөн та олон зүйлсийг авах байх. Бусад дэлгэрэнгүй мэдээлэл зочид буудлын зүрхүүрч бий. Мөн өдөр бүрийн аяллын маршрутыг танд өгье. Бүх зүйл бичигдсэн байна. Хэрвээ би энд жишээ нь захиалга хийхийг хүсвэл энд захиалга. Би захиалгын сүүлийн хуудсанд очиход тэндээсээ алдартай оноогоо ашиглах боломжтой. Миний хэрэглэгчийн Үнэнч хэрэглэгчийн оноог хассан тохиолдолд нийт төлөх бүлтгэгдүүн нь 345 евро. Life Experience-үүдийн тухай би та бүхэн манай каталогоос зөвхөн нэгэн жижиг хэсгийг авав. Бид Рио дээр зогссон байсан. Гэхдээ хэрвээ би манай каталогийн гурвалаар хольцонд ороод Занзибар, Тунис зэрэг мөрөөдлийн өөр олон чиглэлүүдийг олж харж байгаа юм. Мөн бид Канкун, Йордан, Рейкьявик, Сардини зэрэг олон өөр чиглэлд явах боломжтой. Дунджаар сар бүр 3-5 шинэ life experience чиглэлүүд гарч ирдэг. Гэхдээ үүнээс ч илүү хүчтэй зүйл бий. Та энэ клубыг бусдад санал болгож үзтээ. Аялал жуулчлал бол хэдэн тэрбум долларын дэлхийн зах зээл. Олон мянган хүний өдөр тутмын амьдралыг аль хэдийн өөрчилж буй хиймэл оюун ухааны технологи. Өөрийн дижитал бизнесээ хэлбэр бөгөөд олон улсад бий болгох боломж. Товчхондоо бид дэлхийн дугаар нэг аяллын клуб болон дижитал боломжийг бүтээж байна. Зүгээр л клубыг санал болгосноор та шууд комисс авах, хурдан бонус хүртэх, үлдэгдэл орлого олох, бүр автомашины бонус хүртэл авах боломжтой. Энэ бол хүн бүрт хүртээмжтэй, давтагдах боломжтой байдлаар бүтээгдсэн бизнес. Та зөвхөн платформыг санал болгосноор бүтэц дотроо төрөл бүрийн бонус авах боломжтой. Нэгдүгээр орлогын эх үүсвэр бол хэрэглэгч татах гэж. Та клубт нэг гишүүн санал болгосноор 80 долларын орлого олох буй. Энэ бонус өсөх боломжтой бөгөөд та платформд санал болгосон нэг гишүүн тутамд 200 доллар хүртэл авах боломжтой. Хоёр дахь орлогын эх үүсвэр бол хурдан ихсэх бонус юм. Эхний 21 хоногийн дотор хэрвээ та платформд 6 хэрэглэгч санал болговол компани танд 450 долларын бонус олгоно. Төсөөлөд үз дээ. Эхний 21 хоногт 6 үйлчлүүлэгч санал болголоо гэж. Энэ үйлчлүүлэгч татах шимтгэлүүдтэй нийлээд эхний 21 хоногтоо нийт 930 долларын орлого болох юм. Гурав дахь орлогын эх үүсвэр бол манай автомашины бонус юм. Таны хэрэглэгчийн портфолиод ердөө 50 гишүүн байхад л компани сар бүр 500 долларын бонус олгоно. Машин түрээслэх эсвэл лизингээр авах. Одоо хамгийн чухал нь ойлгох ёстой зүйл бол миний портфолио юунаас бүрддэг вэ? Жишээ нь зураг дээрээс харж байгаачлан би өөрөө гурван хүнд энэхүү платформыг санал болгосон гэж үзье. Тэгээд тэр гурван хүн ч бас өөрсдийн мэддэг аялалд дуртай эсвэл нэмэлт орлого олохыг хүсдэг хэд хэдэн хүнд санал болгодог. Миний хэрэглэгчийн портфолио нь миний шууд болон шууд бус санал болгосон хүмүүсээс бүрдэнэ. Тэгэхээр би 5000 гишүүнд хүрэхэд миний 5000 долларын бонус баталгаажина. Дөрөв дэх орлогын эх үүсвэр бол үлдэгдэл орлого. Энэ та карьерийн өсөлттэй байх, сар бүр тогтмол орлого олох боломжтой. Эхний түвшин хэрвээ таны хэрэглэгчийн портфолио гурван түвшинтэй бол та сар бүр 120 доллар. Хоёр дахь түвшин алтны түвшин. Хэрвээ таны хэвлэгдсэн портфолио 12 гишүүнтэй бол сар бүр 370 он. Гурав дахь түвшин платинум буюу гишүүнтэй 450 доллар. Дараа нь титан 750 доллар, Jade 1200 доллар. Pearl 2400 доллар, Emerald 4500 доллар. Энэ хамгийн чухал нь ойлгох зүйл бол та өөр өөр түвшинд хүрэх боломжтой бөгөөд энэ нь хүн бүрийн зарлага, хүсэл тэмүүлэлд нийцэх юм. Хэрвээ та нэмэлт орлого хайж байгаа бол мөнгөнөөс титан хүртэлх түвшинд харьмаа. Хэрвээ та нэмэлт орлого хүсэж байвал эдгээр түвшинд анхаараарай. Яг тас рүү. Харин хэрвээ танд жинхэнэ хүсэл тэмүүлэл, шийдэмгий байдал байгаа бол Sapphire, Diamond, давхар Diamond, гурвалсан Diamond, хөх Diamond, бүр хар Diamond зэрэг сонирхолтой түвшин бий. Энд би онцолж хэлэх ганц зүйл бол мэдээч хэрэг энэ бүхэн тэнгэрээс зүгээр унаад ирэхгүй. Та ажиллах хэрэгтэй, сахилгатай байх хэрэгтэй, урт хугацааны алсын хараатай байх хэрэгтэй. Хамгийн гол нь өөрийгөө хөгжүүлэх хэрэгтэй. Эдгээр бүх давуу талыг ашиглахын тулд бид Pack Turbo нэртэй багц гаргасан. Энэ нь танд бүх үйлчилгээнд нэвтрэх боломж, мөн өөрийн платформоо өөрийн эргэн тойрны дөрвөн хүнтэй хуваалцах боломжийг олгоно. Эхлэхэд ердөө 588 доллар, дараа нь сард 120 доллар гэсэн. Гэхдээ энэ жинхэнэ алтан болж байна. Сар бүр таны 120 доллар үрэгддэггүй, харин оноо болгон хувирдаг. Энэ нь хэрэглэгч оноо. Түүнээс ч илүү нь танд хоёр дахин ихийг буюу 240 энэн хэрэглэгчийн оноо. Өөрөөр хэлбэл 240 доллартай тэнцэх оноог олгоно. Товчондоо сар бүр та төлбөрөө төлөж аялалдаа ашиглах боломжтой үндэснийг хоёр дахин ихээр авдаг. Хэрвээ та одоо ч гэсэн тэгвэл мэднэ сар бүрийн гишүүнчлэлийн төлбөр яах вэ гэж асууж байгаа бол хариулт нь маш энгийн. Клубт ердөө 3 хүн санал болгочвол таны гишүүнчлэлийн төлбөр бүр нь өөрөө саяхуйждаг. Юун дээр нэмээд жил бүр та оноогоо 100% ашиглах боломжтой. Life Experiment-ийн каталогт багтсан аль нэг аяллын чиглэл үнэ хэрэглэгч нь оноогоо бүрийн ашиглах боломжтой. Өөрөөр гэвэл та жил бүр үнэ төлбөргүй аялж, үнэ зэрэгцээ нэмэлт орлогын эх үүсвэрээ хөгжүүлж чадна. Энэ бүхнийг үзсний дараа танд хоёр сонголт байна. Нэгдүгээрт энэ видеог хаагаад өнөөдөр юу ч өөрчлөхгүй байхаар шийдэх. Тэгээд нэг жилийн дараа эргээд харахад энэ боломжийг ашиглах ёстой байсан гэж өөртөө хэлэх болно. Хоёр дахь сонголт бол бидэнтэй нэгдээр. Одоо л эхэл, хямд үнээр аялж эхэл. Өөрийн дижитал бизнесээ бий болго. Өөртөө зохих эрх чөлөөгөө бүтээ. Мянган мянган хүн үүнийг таны өмнө аль хэдийн хийсэн. Ганцхан асуулт дараагийнх нь талах. Миний цаг дээр би нэг хүнийг мэдэв. Тэр маш хүчтэй.